тэр мэдээллийг дэлгэрүүлэн танилцуулах болно. За Капитал банк дампуурад 3 жил гаруй хугацаа өнгөрсөн. Тус банкнд эрүүл мэнд болон нийгмийн даатгалын сангийн нийт 237 тэрбум төгрөг байсан бөгөөд за энэ хохирлыг одоо хүртэл бүрэн барагдуулаагүй байгаа. Тиймээс тухайн банкыг дампуурал төрөгсөн чанаргүй зээлдэгчдийг олон нийтэд зарлах, нүүрсний хулгайтай холбоотой асуудлыг улс төрийн өнцгөр харилцаагаар нэг тийшин шийдвэрлэх шаардлагатай гэдэг Монголын үйл төрчний нийтийн холбооноос өнөөдөр мэдэгдсэн байна. Эрүүл мэнд болон нийгмийн даатгалын хөрөнгөө жижиг банкнд их хэмжээгээр байж байгаад хин төлөх нь тодорхойгүй алга болсон явдалд тухайн үедэг Капитал банкнд байршуулах шийдвэр гаргасан албан тушаалтнууд хариуцах ёстой. За мөн хууль шүүхийн байгууллагаар явсан нөхцөлд хүү алдан тооцдгүй өнөөгийн эрх зүйн орчныг өөрчлөх шаардлагатай хэлж байлаа. Ер нь энэ Капитал банкнд байсан эрүүл мэнд нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг хин гэдэг хүн зээлж аваад яагаад өгөхгүй байгаа? Мөн одоо ямар шатантай явж байгааг гэдгийг олон нийтэд нээлттэй сонсгол хийж мэдээлэх шаардлагатай. Энэ бол Монгол улсад нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалын төлбөр төлж байгаа бүхэн тамаатай асуудал байж байгаа. Битүүмжсэн хөрөнгүүдийг чөлөөлөх гэхээр улсын ерөнхий прокурор, цагдаагийн ерөнхий газар, авилгатай тэмцэх газарт удаа дараа хандсан боловч эрүүгийн эрх шийдвэрлэгдэх учраас чөлөөлөхгүй гэдэг байгаа гэж байгаа. Тэгэхээр энэ хууль хяналтын байгууллагууд нь өөрсдөө ямар шалтгаанаар ингэж бараг жил болгоцсон юм бэ те? Татвар төлөгчдийн мөнгө болох эрүүл мэнд нийгмийн даатгалын нийт 237 тэрбум төгрөгөөс одоогоор 150 гаруй тэрбум төгрөгийг Капитал банкны ирэх хүлээн авагчаа гаргаж өгөх үүрэгтэй. За гэвч энэ хүү үүргээ биелүүлэхгүй байна. За тиймээс чанаргүй зээлдэгчдийг зарлах 7 хоногийн хугацаа өгч байгаагаа мэдгдлээ. За мөн нүүрсний хулгайтай холбоотой асуудлаар ч байр сууриа илэрхийлсэн юм а. Өчигдөр засгийн газрын хурлаан дээр өнөөдрийн сонин дээрээ сонсох юм бол оюун эрдэн сайд хэлсэн байлээ. Та нар их хүчтэй юм байна. Тэгвэл ард түмнийг ялдтыл чадахгүй шүү гэж. Энэ үнэн байхгүй. А энэ цааталтай оюун эрдэн гишүүний өөрийгөө хамгаалж байгаа нэг хамгаалалт. Энэ хүний чи яаж магдгүй болоод ирэхлээр ард түмэндээ дийлгэж ийн энэ нууцуд юм. Энэ хариуцлагатай хүн худлаа хэлэхгүй. Бид нар бодох ёстой. За төр ард түмний өмчийг хувьдаа завьсан маш том асуудлыг засгийн газрын тэргүүн гаргаж ирсэн. За үүнийг хуулийн дагуу шийдвэрлэхэд Монголын үйлдвэрчний нийтийн холбооноос дэмжиж ажиллахаа мэдгдлээ. Дэлхийн улс орон бүрд